Хэрвээ төрийн гол одоо анхаарах, хуульчлах тэр хамгаалалт бол юу гэхээр илүү бидтэй. Бидний хувьд нийтлэг байгаа тэр үнэт зүйл, тэр эрхийн дарахлаа хамтдаа цугаараа аз жаргалтай байх тэр болгоныг бид хуульчлана. Өнөөдөр Монгол улсын олон хуулиуд нь дандаа үүрэг хүлээлгэсэн. Тэр үүрэг дотор нь юу байна гэхээр дарга өөрийнхөө эрхийг хавчуулсан. Дарга өөртөө илүү эрхэм бид гэрхээ бусдад үүрэг хэлбрээр бичнээс болоод манай хуулиуд дандаа тэр дарга ийм эрхтэй, энэ дарга ийм эрхтэй, энэ дарга ийм эрхтэй гэж дуусаад байгаа. Одоо бид нэр энэ хандлагыг өөрчлөх гэж байна. Монгол Ардын намын саяны хүний эрхийг гол одоо философи болгож байгаа энэ утгын улс төрийн мандалд нь юун дээр амилж гарч ирэх хөөр Монголын эрх зүйн шинтгэлийн тогтолцоо бүхэлдээ хүний эрхүүдийг бичсэн. Хүнд илүү их боломж олгосон тэр хэлбэрүүдээр хуулийн агуулгууд явж эхэлнэ. Ингээд ихээр зарим нь айж эхэлж байгаа. Яана ч баахан дур зоргоор гарсан. Баахан одоо тийм нэг тагтаачуд гараад ирэх юм биш үү? Үгүй. Хизээч тэгдэггүй. Хүний эрхээс хизээч битээ. Эрхчлөөнөөс огт айх хэрэггүй. Энэ аймаар зүйл биш. Ягаад эрхчлөөтэй хамт хариуцлага дандаа ирж байдаг. Эрхчлөөтэй хамт өөрөө мэдрэмж дандаа ирж байдаг. Эрхчлөөтэй хамт дандаа ёс суртахуун, хүмүүнлэг, ухамсар дандаа цаашаа явж эхэлж байдаг. Тийм учраас илүү ихээр энийг цацаж түгэх мандалахыг хүсэж байгаа. Цаашдаа Монгол Ардын нам энэ асуудыг гол одоо хүний эрхийн асуудыг гол дэвшүүлж байгаа гэдэг нь өөрийн дотооддоо гишүүдтэй энэ шаардлагыг тавьж байгаа. Цаашдаа хүний эрхийн мэдрэмжгүй хүн энэ намын гишүүн байх боломжгүй болж байгаа. Энэ бол өөрөө улс төрийн мандал. За баярлалаа, маш гоё хариулт өглөө гэж бодож байна. Тэгээд бид одоо энэхүү хилцүүлгээрээ хүний эрхийн асуудлаар Монгол Ардын намын хэрэгтэй судалгааны тухай мэдээж асуудал байгаа учраас энэхүү судалгаа хийгдэж байгаа. Судалгааны үр дүнд хамгийн гол нь асуудлыг гаргаж ирээд